Угаасаа байсан M2GB-г Mac Mini дээрээ бол орж ирсэн. За тэгээд дараагийн одоо сайжруулсан хүлсэн хүлсэлжсэн чип болох M2 Pro-г бол одоо ярьж эхэлсэн байгаа. За тэр нь бол M2-тойгоо харьцуулгаад ийм хэмжээтэй хэлсэн. За тэгээд бод байдал дээр барихад бол ийм хэмжээтэйг нь бас харуулж ийсэн. M2 Pro чипний 12 core-той 8 нь бол performance core, 4 нь болохоор high efficiency core-гээ хуваагдаж байгаа. За тэгээд өмнөх M1 Pro-гоосо 20 бол одоо хурдан гэдгийг бол хэлж ийсэн CPU-ийн хувьд. За GPU-ийн хувьд бол 19 core-той. За тэгээд өмнөх M1 Pro-гоос ч бүх зүйлтер бол 30% хурдан гэж үлээ хэлж ийсэн. За тэгээд Neural Engine-ийн хувьд нийт 18.8 одоо терлан одоо үйлдэл бол секундэд гүйцэтгэж чадна гэдэг хэлж ийсэн. За тэгээд 40% бол одоо өмнөхөөс хурдан гэдгийг бол хэлж ийсэн. За тэгээд M2 Pro-гийн гол давуу талууд үзвэл хамгийн сүүлийн яг дэлгэсэн дээр бол харуулж эхэлсэн. За тэгээд энэ нь бол одоо M2 болон M2 Pro-той Mac Mini бол ингээд авах гарч байгаа. Аль аль чиптэй нь бол гарч байгаас одоо аль нь сонгож бол худалдаж авч болно гэсэн. Саяны M2 Pro чип одоо дараа нь шинэ гарч байгаа MacBook Pro дээр бол ингээд бас орж ирж байгаа. За тэгээд тэр MacBook Pro дээр одоо жишээ нь animation render хийхэд өмнөх M1 Pro-гоос 20 дахин хурдан. За тэгээд 16 инчтэй i9-тэй одоо MacBook Pro-с бүр 80% хурдан гэдгийг гаргаж ийсэн. За тэгээд Xcode дээр ажиллахад өмнөх M1 Pro-гоос 25% дахин хурдан одоо хурдан. За тэгээ i9 чиптэй одоо Intel-ийн чиптэй 16 инч MacBook-оос 2.5 дахин хурдан гэдэг нь хэлж ийсэн. За тэгээ Photoshop дээр ажиллахад өмнөх M1 Pro-гоос 40% хурдан. За тэгээд i9 чиптэй 16 инч MacBook-оос болохоор 80% хурдан гэдэг нь олж хэлж ийсэн. M2 Pro чипийг яг танилцуулж дууссан дараа мэдээж хэрэг M2 Max нь бол гурхан тодорхой байсан. Хэмжээний хувьд ерөнхийдөө бараг л адилхан. Яг нэг M1 M2-ыг харьцуулж байгаатай ерөнхийдөө нэг адилхан дооны хэмжээтэй харагдчихсан. За тэгээд M2 Max-ийн хувьд M1 Max-аас бол ингэж харагдчихсан. За тэгээд өмнөх бүр M2-тай харьцуулгад бол ингэж харагдж байгаа гэдэг нь хэлж ийсэн. За тэгээд M2 Max дээр дээдлэлтэй RAM-ынхаа хэмжээг 96 GB хүртэл одоо өгсгөж болохыг бол бас мэдээж хэлж ийсэн. За тэгээд нийт 12 core-той 8 нь бол яг high performance core. За тэгээд 4 нь болохоор high efficiency core-той байгаа. За тэгээд M1 Max-тай харьцуулахад CPU-ийн хувьд 20% хурдан гэдэг нь хэлж ийсэн. За тэгээд нийт GPU нь болохоор бүр 38 core-той. За тэгээд тэр нь бол өмнөх M1 Max-асаа 30% хурдан гэдэг нь хэлж ийсэн. За тэгээд хамгийн сүүлд нь M2 Max-ийн голсон бүх үзүүлэлтүүдийг харуулсан дэлгэцээр харуулсан. Яг гэхдээ M2 Max-ийн хувьд одоо 2 дахь үеийн 5 нанометрын технологитойгоор чипээ бол гаргасан гэдэг нь хэлж ийсэн. Хараахан бол одоо 4 болон 3 нанометр л бол очих байна. За тэгээд батарейны хувьд бол яг хэлсэн зүйл нь бас мөн адил одоо хідэж байгаагүй хамгийн их одоо удаан батарейтай MacBook бол гарч байгаа гэдгийг бол хэлсэн. А өмнөх одоо M1 Max үл M1 Pro-гийн 16 инчтэй бол загварууд дээр бол маш одоо батарей нь их маш хангалттай удаан байсан. Одоо тэрнээс ч бүр одоо удаан батарейтай гэдгийг бол одоо бодохоор бол бүр л одоо сайн батарейтай болох нэ гэдэг бол хүлээлттэйгээр одоо байж болно гэсэн юм а. За тэгээд Apple сайт дээр яг энэ бүтээгдэхүүнүүдийн яг танилцуулсныхаа маргааш нь дахиад шинэ бүтээгдэхүүн бол танилцуулсан. Тэр нь болохоор HomePod-ыг бол эргүүлж авчирсан. Ер нь HomePod Mini л байгаа гэсэн. Өмнөх бүр анх гарч ирсэн HomePod-ийн загварууд бол ингээд Apple сайтын дээрээ зарагдхаа болоод бүр болцсон байсан. Тэгсэн чинь одоо ингээд эргээд одоо HomePod маань ингээд орж ирж байгаа юм байна.